Би 11 настай хүүхэдтэй байхгүй. Хүүхдээ шүдний хандлал дээр маш муу анхаарсан учраас шүдэн үнэхээр амар хорхоодсон байхгүй. Би ингээм ямар шүдний имлэгт аваадсан гуйгаа бүр ингээд гисэн гэрөөсөө үзүүлэхгүй гээд амаа ингээд таг ингээд хатчихад нээдэггүй байхгүй. Тухайн ороод ингээд ярилцаж ойлгохгүй болсон учраас сая сүүлд ингээд ярилцаж ойлголоо. Чи зүгээр л үзүүлчих энэ гэж боо юм болж яригч мөн үзүүлсэн. Наа чи ийм асуудал тас ээж зөндөө ажиллах байгаа. Тэр айцыг нь яаж арилгахгүй дээрээс нь энэ тал дээр ямар арга хэмжээ авах вэ? Эхлээд шүдний имлэгт авчрах хэрэгтэй. Эмчтэй сайхан тотон болгоод те а тэр жижиг багажуудтайгаа бүгднтэй нь эхлээд танилцуулах хэрэгтэй. Өөрт нь бариулт үзүүлээд дугаасаа багаас нь нөгөө ээж аавнаар чамаг ингээм өмүүлээд авах юм бол имч авчраа тарайлахчих шүү гэж яриад байна. Тэр зүйлийг бас нэгт байлгах хэрэгтэй. Тэгэхээр сүүн шүдийг ингээл хайтал тав болсон авч болохгүй гэдэг энэ чинь зөвлж байхад авчих гэдэг бас тэгэж ерөөсө болохгүй. Яагаад тэгэхээр тэр чинь нөгөө зайг нь бариад үзээд байгаа шүд яг сүүн шүднийхаа доороос уу. Та өмнө нь хэн нэгнийг чадахгүй ах та гэж бодож байтал хөдөлмөр мэрилтийнхаа үр дүнд тухайн зүйлдээ илүү сайжирч байгааг нь харж ирсэн үү? Дөлгөөн подкаст зөвхөн эмэгтэйчүүдэд зориуллаа. Дөлгөөн подкаст зөвхөн эмэгтэй танд зориулсан дэлхийн байгаль орчин, улс орон, хөгжил, нийгэм, соёл урлаг, гэр бүл, найз нөхөд хамт олон гоо сайхан эрүүл мэнд, бизнес, спорт гэх мэтчлэн маш олон сэдвээр ярилцах болно. Хэрэглээгүй авьяас ууршдаг, ашиглаагүй булчин агшдаг, тогтоолвс өмхөөшдөг, салхигүй агаар мууддаг, түлхээгүй цаг зогсдог, хинч орохгүй хаалга гацдаг. Харин хөдөлмөр хичээл зүтгэл олон удаагийн давталт авьяасгүй чадар үгүй нэг нэгч бүтээн бий болгодог. Тиймээс эрхэм сонсогч та өөрийгөө чадахгүй, мэдлэггүй, чадваргүй гэж гололгүйгээр өнөөдрөөс эхлээд хичээх юм бол, суралцах юм бол та мөрөөдлийнхөө төсөөллийнхөө мундаг нэг юм бол чадна. Подкастын дугаар бүрт тухайн сэдвийн мэргэжилтэн гөрж оролцуулах бөгөөд эрхэм сонсогч та бүхнээс мөн оролцох боломжтой. Харин та подкастын доор сэтгэгдлийн үлдээхээ мартваа. За, сайн байцгаана уу? Дөлгөөн подкастын маань ээлжийн шинэ дугаар эхлэхэд бэлэн боллоо. За, өнөөдрийнхэн дугаараар мөн л адил одоо бүх эмэгтэйчүүдэд зориулсан тэгээ бид бүхэн бүгдээрээ л хүүхдтэй болно. Бид бүхэн бүгд л жирэмсэн болдог. Тэгээ тийм учраас маш сонирхолтой нэг сэдвийг сонгосон байгаа. Тэгээд яг тэр сэдвийн дагуу мэрэгчлэлтэн хүнийгээ бас урьж оролцуулж байна. За тэгээ өнөөдөр бид нэр юуны талаар ярих гэж байна вэ гэхээр хүүхдийн амны хүнд эрүүл ах уу? Одоо шүднийх нь эрүүл байдлын талаар ярих гэж байна. Дээрээс нь жирэмсэн байх хугацаанд бас шүдэндээ хэрхэн анхаарал тавих талаар бас мэрэгчлийн хүнээс нь зөвлөгөө авах гэж байна. Тэгээ өнөөдөр манай мэрэгчлэлтэн оролцогчоор Эвада шүдний эмнэлгийн эхэмч Нарангар маань өргөдөж оролцож байна. За, сайн байна уу? Сайн байна уу? Дайнер мэндийг хүргэе. Одоо Эвада шүдний эмнэлэгт хэмж хийдэг. Тэгээд Нарангар гэдэг. Аа, тэгээд бас хажуугаар нэжлийн хажуугаар Croprox гэдэг шавцарын тим брэнд амны үндэ арчилгааны бүтээгдэхүүний зөвлөх хэмжээр ажилладаг байна. За, тэг би бас маш их баяртай байна. Би бас шүдний асуудалтай байгаа гэж. Тэгээд яг шүдний пиас өчтөр яг шүдний цаг авсан байхгүй юм чи. Бас ингээд шүдний асуудалтай болоод тэгэхээр шүдний цаг аваад яг энэ шүдний асуудал бол амар хүн болгон л аягүй жохол агаах ялангуяа эмэгтэйчүүдэд. Тэгээд сайхан шүдтэй байхад чинь сэтгэл бартам хүртэл сайхан инээж чадна шүү дээ. За тэгээд яриага шууд хүүхдийн амны хүндээ ирүүлэх юм чиглэлээр нь төрүүлээд яриага эхлэе. За, манай монголчуудын одоо хамгийн их одоо асуудал бол хүүхдүүд амар нөө чихтэй амдаа болгодог, чихрийг хамаагүй, өдөр цаг нааргүй идэвлдэг тий. Тэгээ нөө нэг замбраагүй ингээд чихрийн хэрэглээт юм дэс болдгийн болов амьдралын хөвчлөөс болт юм болов. Ер нь бол ингээд анзаарахад монгол хүүхд гэхлээр шүднүүд нь надаа хар эсвэл шүдгүү урдуура ер нь уртлан шүднүүд нь надаа байхгүй. Аа, тэгээд өөр орны одоо Япон ч юм уу, Солонгос ч юм уу, Швед ч юм уу гэх тэгэхээр хүүхдүүдийн шүднэстэй жирийсэн цагаан байдаг байхгүй. Тэгээд эндээс л нөгөө нэг шүдний одоо нөгөө амны хүндээ ирүүл ахвай талд анхаарсан анхаараагүй ядланд ялгараадах шиг санагдтыг. Тэгээд энэ талаас яриага эхлүүлээ. Аа, миний бодлоор бол угаасаа хүүхдүүдийн амны хүндийн угаасаа Монголын төвшөнд бол нэлээд асуудалтай байгаа. За,
юунаас болоод аваа гэхээр энэ бол нийгмийн байдлаас тий. Манайх яг ингэ хөгжиж байгаа орн учраас иймэрхүү асуудлууд энэтэй холбоотой гэж ерөнхийдөө үздэг. Аа тэгээд бас дээрэс нь нөгөө нэг бага насны хүүхдүүдийн хооллолтын түвшин арай өөр хэмжээнд очиж байгаа. Тэгээд бас мэдээлэл эцэг эхчүүд маань мэдээлэл бас буруу байна. Жирэмслэж байгаа үед эхчүүд маань амны үндэ харчилгаа ч юм уу тий. Эсвэл одоо илүү нөгөө нэг авах хэрэгэлэг эрдэс тий. Минералуудаа зөв авч чадахгүй агарын бохирдлын амьдралын хэмнэл хооллолт гэж маш олон зүйлүүд нөлөөлж байгаа. Мэдээж ганц зүйлээс болоод иймэрхүү асуудал үүсэж байгаа гэж бодохгүй. А магадгүй өнөөдөр одоо 5 жилийн дараа ч юм уу харахад бол магадгүй Япон шиг тий. Эсвэл одоо юу ч гэдэг одоо гадаадын хөгжилтэй орнууд шиг тий. Тим хэмжээнд хүрсэн тиймэрхүү амны үндэтэй цэвэр эрүүлт юм хүмүүстэй болох боломж зүнд болцоо зөндөө байгаа. Тийм болохоор ерөнхийдөө хүмүүсийн мэдээллийг аягүй сайн өгөөд эмчнэр маань тий. Тэгээд дээрэс нь эцэг эхчүүд маань хүүхдтэй маш анхаарад өөртөө ээжүүд маань жирэмсэн байх үеийг анхаарад эхлэх юм бол тодорхой хэмжээ өрөвшлт гарна гэж би боддог. Тэгэхээр энэ бол зөвхөн цаг хугацааны асуудал. Дээрэс нь хүмүүсийн хичээл зүтгэл хоёр нийлэх юм бол тэгээ нийгмийн байдал тий. Энэ бүгд нэг юм тогтун сайхан болоод ирэх юм бол бүх зүйл асуудлууд шийдэх юм гэж би боддог шээ. Тэгвэл одоо жирэмсэн байхаас эхэлнэ гэж штэ. Тэгвэл хүүхдийн шүдний эрүүл мэндийн асуудал нь ээжийг жирэмсэн байхаас эхэлдэг гэсэн үг тий. Тэгэл байх уу? Одоо ерөнхийдөө яа жирэмсэн байхаас эхэлдэг гэж хэлээд байна гэхээр ерөөсөө ингэж яддаг. Жирэмсэн болоод ургийн хөгжлийн одоо тий дөнгөж 6-7 хоногтойгоос эхлээл ерөнхийдөө сүүн шүдний их ус өрөөд тавигтаж эхэлж байдаг байгаа. 6-7 хоногтойгоос. За 3 сартад гэх юм бол жирэмсний 3-4 сартад гэх юм бол одоо нөгөө шүдний хэлбэр маань тий тус тусдаа өсч хөгжөөд шүдний урагт маань тавигдчих нь шүү дээ. Шүдний хэлбэр маань тэгээд тус тусдаа одоо нөгөө хэр бат бөх болох уу? Тэгээд эрдэсчиж эхэлж байдаг байх нь байна. Хэлбэрээ олж эхэлж байдаг. Тийм учраас тэр үед ээж маань, ээжүүд маань одоо магадгүй хоол тэжээлийн тусгалттай эсвэл нөгөө хортлого их өгдөг ээжүүд байдаг шүү дээ. Тэгээд их хортлоготой ч юм уу тэрнээсээ болоо хоол тэжээлийн тусгалттай ороод хангалттай эрдэс минералаа хүүхдэд авч чадахгүй байгаа учраас одоо шүд дутуу байх ч юм уу тий эсвэл нөгөө хүүхдүүд маань гарангуйтай шүд нь айгүй хурдан цоороод идэг хатуу үед нь тийм хангалттай бат бөх биш тий. Тим шинж тэмдгүүс тэндээс үүс одоо эхэлж яадаг гэсэн үг. Уурал суурин тавигдаж яадаг. Тим учраас ээжүүд маань шууд жирэмсэн болтож эхэлснээсээ л ерөөсөө хүүхдүүдийн одоо нөгөө нэг хэдэн сартаа тэгэхлээр одоо жишээ нь 6-7 хоногтой 4 сартаа 3 сартаа хүүхдүүдийн одоо шүдний их усүр тавигдаад эрдэсчиж эхэлж яадаг бол хажуугаар нь зүрх уушиг үүсэх хугацаанууд байгаа. Тэр болгонд нь тэр тижэл тэр эд хэрэгт үүсэж хөгчгөөд ямар те үчиж хахад ямар эрдэс минералууд хэрэгтэй байна вэ гэдэг одоо бол интернет хангалттай тавигдсан байдаг тавигддаг. Тийм учраас тэрийг уншаад өөрийгөө тэжээлэг хоол хүнсээр хэрэглээд маш амар тайван тий. Тэгэхээр жирэмслэлтийн үедээ ямар байна, ямар хоол хүнс хэрэглэж, энэ хортлох хэр зэрэг өгж ин гэдэг маань ч гэсэн шүдний бас нөлөөлж идэг бахан гэсэн. Ерөнхийдөө юу байдлаад нөх амар одоо эрдсүүдийг ууж хэрэглээд бол хэрэггүй. Одоо нөгөө кальцугаад ч юм уу тий эсвэл нөгөө угаасаа тодорхой хэмжээгээр жирэмслээд эхлэнгүүт нөгөө нэг одоо хяналтын юмч маань тий бүх эрдэсүүд энэ тий витамин тий витамин угаараа энэ витамин угаараа гэж шинжилгээнүүдээр гаргацдаг. Тэр ихэд маань одоо өөрт нь ямар эрдэс татагдсан байна. Тэр болгонд эмчээд өгчдөг учраас хүн болгонд харилцан адилгүй гэсэн. За ерөнхийдөө бол 3-4 сартайд кальцлаг тий кальцаар баялаг цагаан идэв ч юм уу тий эсвэл кальцаар баялаг ааруул одоо юу гэдгийг ээзгий тий хамгийн кальцаар баялаг зүйлүүд сүү ч юм уу өглөө болгоно нэг аях сүү уух ч юм уу тиймэрхүү хэмжээний кальцаар баялаг бүтээгдэхүүнүүдийг хоол хүнсэндээ түлхүү хэрэглээд дээрэс нь шинжилгээ өгөөд одоо нөгөө нэг эрдсийн хэмжээ маань хэр байна гэдгийг өөрөө тодорхойлуулж штэ тэгээд тутагталтай ч юм уу бага байх юм бол нэмэлтээр ууж хэрэглэх ч юм уу тэгж болно. Их болгонд өөр гэсэн үг. Хүн болгоны бие организм өөр өөр юм чинь. Тэгэхээр тэрнээсээ шалтгаалсан. Хамгийн гол нь маш сайн амарч явах хэрэгтэй. Маш сайн тэжээлэг хоол хүнс хэрэглэж явах хэрэгтэй. Одоо дээрэс нь ингээд шүүн унтж байгаа л байнгын үлсдэгтэй. Тэр болгонд ингээд гартаа таарсан болгоныг авч идэдэж юуроосо болохгүй. Хамгийн тэжээлэг хоол ногоодлгүй идэж явах хэрэгтэй. Жимс жимсгэн илүү идэж явах хэрэгтэй. Махаа маш сайн идэж явах хэрэгтэй ч юм уу тий.
Тэгэхээр хоол хүнсэндээ илүү дэлгүүр анхаарч болно. Эсвэл шинжилгээ өгөөд эрцийнхаа одоо хэмжээг тодорхойлуулад дутагдaltaй байгаа ч юм уу тий. Тэрийг өөртөө дутагдaltaй байгаа тэр эрцүүдээ нэмэлтээр ууж хэрэглэж бас болно. Одоо тэгэхээр аллюжэ нэг шүд нь хархаатцсан байгаа. Одоо эсвэл дөнгөж шүд нь урагч байгаа гэл одоо нэг хүүхдүүд дээр яг асуудалтай байгаа эсэгчүүд бас зөндөө сонсож байгаа. Ялангуяа ээж нар маш их сонсож байгаа. Тэгэхээр одоо хүүхдийнхаа шүдний одоо юу эрүүл байдлыг одоо хэрхэн яаж ээжүүд хангаж чадах вэ? Тэр талаар зөвлөгөө авъя. Аа за. Ер нь бол ээжүүдтэй яалтчгүй 6 нас хүртэл холбоотой болчихдог. Яагаад гэхэлээр амраа орж байгаа бүх зүйлийг хүүхдийн амраа орж байгаа бүх зүйлийг ээж маань шийддэг болчихдог. Яагаад гэвэл ээж хөргөгчөөд үргэлжлэх тийм. Ээж аав маань хүнсээ цуглуулдаг учраас хөргөгчөнд байгаа хоолыг л хүүхдэд нь шүү дээ. Тийм болохоор мэдээж нэгт бол хоол тэжээлийн нь маш сайн. Одоо дандаа тэжээлэг хоол хүнсийг хэрэг. Одоо ганц шүд гэхгүй тухайн хүүхд өсөлт тийм бүх зүйлд нь тэжээлэг хоол хүнс маш чухал. Тэгэхээр тэжээлэг хоол хүнсийг хэрэгжүүлж авах хэрэгтэй. Хоёр талаар одоо хоолны тавтамжийн одоо зөв байлгах хэрэгтэй гэсэн. Ерөнхийдөө өдөрт одоо шүлс маань амны хөндөд шүлс маань айгүй чухал үргээ гүйцэтгэж хэдэг. Тэр маань болохоор яадаг вэ гэхээр шүдийг амны хөндөд өөрөө цэвэрлэх процессыг хийж яадаг гэсэн. Тэгэхээр өдөрт одоо ерөнхийдөө дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас ч юм уу тий өдөрт аманд 5 удаа юм ороод хэрэг шүлс өөрөө цэвэрлэх процессыг бол хийж чаддгаа гэж яадаг. Аа 5-аас илүү олон давтамжтай ч юм уу тий. Байнгын ингээд одоо эсвэл сартуулах хоол хүнсний бүтээгдэхүүн байнгын цагаан гурлын мэдээд идээд идэх хүүхдүүд байдаг шүү дээ. Яруусаа мах идэдгөө тий. Тэнгүүд танаа зөөлн тийм цагаан гурлын мэдээд идэх хүүхдүүд маш их өнгөр тогтдог аахгүй шүдэн дээр нь ингээд гадна талд ингээд шаргалтсан. Зузаан цагаан өнгөрөө тогтцсон мэдээг тэр аль болох хоолыг ингээд сөөлжилж өгч байгаа хэрэгтэй. Ажилтдаг хата одоо ажиллам махыг сайнж ажилуулж идүүлж авах хэрэгтэй. Тэр нь юунаас сэргэлж юм хэр нэгт шүдийн маань амны үндийн шүлс их ялгарснараа амны үндийн сайн цэвэрлэгдэнэ. Дээрэс нь одоо сайнж ажиллах юм бол шүдний бас гажгаас одоо нөгөө нэг байрлын гажгаас бас уршилт сэргэлж бас нэг нөхцөл болж өгч идэв. Тийм учраас ерөнхийдөө бол хоолтон дээр нь харин сайн амар одоо амраач те цагийн зөв зохицуулалт байх хэвээр урагт шүдний маш сайн угаалгад байгаа хэвээр. Нас насны тохирсон угаалтууд цэвэрлэгээнүүд байдаг. Одоо жишээ нь тийм нэгээс хоёр насны хүүхдүүд яаж угаах вэ тий? Одоо би ярина л да. Тэгээ 2-3 насны хүүхдүүд амны үндэг ин яаж угаах вэ? Ямар ойрлуу, ямар сайзаар яаж угаавал дээрүү гэл ээж нар ер нь зөндөөл асуудаг л да. Тийм учраас тэр алганыгаа мэддэг байгаа. Тэгээд дандаа 6 нас хүртэл нь өөрөө угааж явах хэвээр. Хүүхдээ хашуудыг. Өөрөө угаагаад эсвэл 3 наснаас хойш хүүхдүүд ингэ өөрсдөө угаах гэдэг байхгүй юу? Ээж би өөрөө угаанаа, өөрөө угаана гэдээ ерөөсөө ээж хаа гарыг хөрөвдөггүй, хүн хөрөвдөггүй, өөрөө заавал угаах гэдэг. За миний хувьд тэгвэл өөрөө угаач, ээж нь араан шалгая. Хорхоо байна уугүй юу гэдэг. Одоо эхлээд тий. Тэгээд хүүхдээ эхлээд өөрөө угаацныхаа дараа өөрөө ээж нь шалгая гэж ангаалгаж аваад угаах юм бол хүүхдүүд аюу туртаа угаалгадаг. Тэгээд угааж ах хоорондоо янз янз өө энд нэг юм хорхоо биш тий ээж нь угаачий ч юм уу тий байнга яриад хүүхдийнхээ сонирхлыг татаад зүйл туртаа хүүхдтэй киногийн тавьчаад ч юм уу ангаалгаад угаах юм бол илүү цаа угаалгадаг хүүхдүүд. Тэгэхээр ерөөсөө угаалт бас маш чухал байдаг. За магадгүй хооллолт хоолтын зохицуулж чадахгүй байл та. Одоо тийм хүүхдийнхаа юу одоо идэж болохгүй өлсөд энэ хитэн мэдээж идэж болохгүй чи өнөөдөр 5 удаа л юм идэхтэй байна. Тийм зүйл таахгүй шүү дээ. Тийм юм жаа. А мэдээж хоол хүнсийн сайн өгж явах хэрэгтэй. Өхтөө чихэрлэг, нүүр суслаг тий. Сардуул ихтэй ч юм уу тий. Тийм цоорл үсгэх нөхцөлийг бүрдүүлж яд өнгөр үсэлтийг дэмжиж яд одоо газ даундаа тий. Ирзэний чихэр, байнгын чихэр идэл эсвэл модтой чихэр ч юм уу тий. Тийм их зүйлүүдийг ерөнхийдөө татгалзаад одоо чихрийг нөгөө нэг манайхан бас ингэдэг л дээ. Чи одоо шинэ жил болох гэж байгаа шүү дээ. Тэнгүүд ингээл бэлэг өгөн аавна тий. Тэнгүүд тэрийг чи тавьж агаад баг багаар нэг гэл тийдэг. Тэнгүүд нөгөө өгч өдөржингөө өглөөнөөс орой ахвалал өдөржингөө нөгөө бэлгээ идэл баг багаар идэл өдөржингөө нөгөө хамны үндэд нь сахар байгаа. Их юуроос шаардлага байхгүй. Чихэр идэхгээл сууж ахсан бол чихэр нь шууд өөрт нь зам юм нөх бүгдийг идэхгээл ерөнхийдөө тавьчвал айгүй зүгээр. А тэнгууд тэр үедээ л хүүхдийн амны үндэд сахар байна. Чихэр идсэнийхэн дараа усаар амын сайхандыг алиулаад тэгээд 20 минутын дараа шүдийн одоо боломжтой бол 20 минутын дараа шүдийн угаагаад өгчих хэрэгтэй. Тэгээл иймэрхүү байдлаар л ерөнхийдөө. Хоол нь угаалт, дээрэс нь хооллолт. Амрууны орж байгаа юм байсан хиндэг байна.
Тэгэл тэгснэрээ л уурчлан сэргэлж чадна гэсэн үг ерөнхийдөө. А өмнө нь бол баг өмнө нь би төсөөлөхдөө шүдийн самарсан уахгүйгээс болоод байна гэж боддог байсан бол өнөөдөр бас хоол хүнснийх нь бас тал дээр тижээлэг хоол хүнсийг сонгож идэвлэх, ээлжлээ сөөлжилж идэвлэх хэмтрэгч бас айгүй чухал юм байна шүү дээ. Мөн ерөөсөө бодож байгаагүй юм шүү дээ. Аха. Тэгээд жишээлбэл одоо манай энэ амьдарч байгаа шигэд бас адилхаар 7 хоногийн хагасын өдөр л хүн чихэрний өдөр гэж байдаг байхгүй юу? Тэгээд тэр өдөр нь л хүүхдүүдийг чихрийг станаар хүснээр нь идэвлдэг. Тэгээд хүүхдүүд барыг бүлчтлөөл чихрээ, цоглоосон чихрээ хагасын өдөр нь маш сайн идэж аваа. Тэгээд бүтэлсэн нэгт ингээд бусад бүх өдрүүдтэй чихрээ огт идэхгүй байгаад. Тэгээд хүү амтнаас бэлгэнд ирсэн ч юм уу эсвэл өөрөө дуртайгаа худалдаж авсан тэр бүх юм хагасын өдөр идэхээр ингээд хадгалж байгаа. Тэгээд нэг л өдрөө ингээд нөө нэг хорхоогоо дартлаа идчихдэг учраас бас ингээд нөө өдөр болгон шүдэн амар болохгүй байгаа гэх шиг байгаа гэж би хараад ирсэн. Тийм. Тэгэхээр Монголд бас нэг тийм юм бас хүүхдүүдтэй ээж авнараас ингээд заавал олон нийтээрээ биш юм а гэхэд нэг гэр бүл дотроос ингээд нэг чихрийн өдөр гаргахчвал бас зүгээр юм санагдчих. Тийм байх тий. Аа. Тийм гэр бүл дотроо нэг тийм чихрийн өдөр гаргахчвал бас зүгээр юм нэ шүү. Нэрээ ч та зүгээр юм. Аа. Тийм ягаад тэгэхээр хүүхэд нэг доор ингээд амар их чихэр харчаад идээд идэхэрийн хаан бүр ингээд болгогддог аахгүй юу? Тийм хидэж чаддггүй. Ийм учраас зүгээр ээж авнар нөгөө нэг ингээд чи одоо энэ нёгийг л ээд маргааш миний хүү нёгийг идэх юм уу тийм ингээд тэгээд идэх. Зүгээр маш сайн идүүлчих хэрэгтэй. Тэмгүүд заа нэг 3 4-ыг идээл болгодоол энэ тийм задлж хаяал хийлдэг аахгүй юу? Жохоо хөхтэй. Тэгэхээр ерөөсөө сая болгогдлын идүүлчихэл дараа нь шүдийн угаачих юм бол орой унтахынхаа өмнө дахиад чихэр идээл дахиад ингээд нэг 30 минутын дараа дахиад нэхэлч юм уу тийм зүйлүүрөөс. Тэгэхээр тэрийг гэртээ үнээр чихэр идэхгээд байдаг тийм хүмүүстүүдэд бол туршаад үзэх хэрэгтэй гэж аамар. Сайн чихрийн нөгөөд тэгээд нэхгүй дахиж ер нь нэхдэг юм лөө. Танаа эмнэлэг дээр жишээлбэл одоо хүмүүстүүд ир шүдэн сэлэхтэй хамгийн их одоо илбэг тохиолддог яг шүдний проблем нь ямар асуудал гэдэг бол хамгийн илбэг байдаг. Ерөнхийдөө хүмүүстүүдийн шүдний өвчлөл нилээ асуудал тэг байсан баггүй юу? Өөр ихт гэсэн үг шүү дээ. 2-2 дугаар курст байхад. Тэгэхээр одоо ингээд харьцангуй эсвэл хүүхдүүд ээж аав нар айгүй хүүхдийн амны үндэд айгүй анхаардаг болсон. Нэг үе ботход. Магадгүй энэ байдлаараа яваад ах юм бол 5 жилийн дараа тий. Шал өөр хэмжээнд арай өөр хэмжээнд очих байх гэж ерөнхийдөө би дотроод өгнээ даа л та. Аа тэгэхээр одоо ингээд ирж байгаа хүүхдүүдийн хамгийн их өвчлөл нь болохоор ерөөсөө шүдний цоорлол байдаг. Цоорлол. Аа тэгээд яагаад тэгдэг вэ гэхээр ээж аав нар нөгөө нэг цоорлын үе шатуд гэж байдаг байхгүй юу? Тэгээд ингээд дүнгүж эхэлж байгаа цоорл ээ нүү. Аа заавал ингээд хүнд хөндөө үсээд эсвэл том харлаад ирэхээр ээж аав нар нөгөө тийм олж хардаг байхгүй юу? Тэгэхээр тэрнээс нь өмнө одоо ирээд хянуулчих юм бол яа тэгэхээр мэдээч мэрэгжлийн бос хүн дээрээс нь нөгөө нэг эмнэлгийн нөхцөл харахгүй байгаа учраас тийм жижиг цоорлуудын эрт үед нь оншилж угаасаа чадахгүй ээж аав нар маань. Тэгэхээр маш шүдэн цоорох гэдэг тий, айгүй их цоорол төртөм тий тийм хүмүүсүүдийг болохоор 3 сар тутамд нэг удаа хянуулаад байвал бас зүгээр эдээ. Яагаад тэгэхээр дүн цоорол эхэлж байхад юм уу эсвэл түрхлэгээр шийдэж болдог. Одоо цоорог бах юм бол афтарт түрхлэг түрхүүлээд түрхлэг түрхүүлээд тэгээ 3 сарын дараа хянаад яваад байхад цоорол төртөхгүй байх бүцэл байгаа байхгүй юу. Тэгэхээр эсвэл бүр эрүүл амны үндэтэй шүдээ саагаад тийм хүмүүсүүдийг бол 6 сар тутамд нэг удаа хянуулаад байвал бас зүгээр. Тэгэх юм бол хүүхдэн заавал ингээл бүр амар мэдрэлийг нь хавуулаад тий. Заавал ингээл өвдөлт аваад тийм проблем юу асуудал төрөхгүй гэсэн үг. Тэгэхээр ээж аав нар угаас нэг эмнэлэг сонгоод тэндээ байнгын гурав хүүхд нэг шүдэн цаороод байдаг. Өчүүдээ муу угаагаад идэх ч юм уу тий. Хангалтгүй угаагаад байх гэж бодох юм бол 3 сар тутамд нэг хянуулаад эрүүл ямар ч асуудал хүүхдүүд ах юм бол угаас эмч нь хилээд өгнө. Ирээл үзэнгүүт нь 3 сар тутамд хянуулаарай. За чи 6 сар тутамд хянуулаарай. Эсвэл сарын дараа хянуулаарай ч юм уу тий. Хилээд өгнө. Хүүхд толгойн хараад. Тэгэхээр хүүхд толгойн дээр идэх болохоор тэр байдлыг нь харж аваад хянаад тэгээд цоортлоо эрт үед нь нэмчлээд ах юм бол үл нь асуудал өртгөн таагаад байгаа. Тэгэхээр энийг эцэгчүүд маань маш сайн ойлгоод ирж үзүүлээд байвал их зүгээр. Одоо яг ингээд эмнэлгүүдээ манай эмнэлэг дээр хөвчлэн дандаа цоорлууд ирдэг. Цоорл ирэхээр дандаа нилийн гүн болчиход ч юм уу тий. Тэгж ирээд идэх байхгүй. Тийм болохоор тэрийг заавал тийм болохгүйгээр ирээд хянуулаад байвал асуудал төрөхгүй л гэсэн.
би 11 настай хөөтэй байхгүй. Тэгээд манай хөвгт болохоор бас шүтэн бүр амар болж исэн. 2-3 настайдаа ингээ уртл нь бүр идэгдээд бүр юу ч байхгүй ингээ шүтгөө хөчөг болсон нэг шүтний идэгдээд. Тэгээд тохойд уусаа мэдээлч муу ээж, мэдлэгч муу ээж. Тэгээд харин хөөхтэй шүтнийхэн тал дээр маш муу анхаарсан учраас шүтэн үнэхээр амар хорхоодсон байхгүй. Тэгээд нөгөө бүр хүндэрсэн байх үед нь эмчтэй авчиад үзүүлэнгүүт нөгөө шүтэн бүр хүндрээд баг бойл руугаа ороод идэлч мэдээлсэн. Тэгэхлээр нөгөө хүүхэд маань мэдээж үзүүлэх үед нь амны хүндийн өвдсөн байж таараа шүтэн үзүүлж хавцад мэдээж л өвчтэй шүдэг нь үзэж аимчэн л өвдөж байгаа шүү ингээл үзлэг хийж хавцад. Тэгээ манай хүүхд тэрнээс болоод нөгөө амар нөгөө айцыг аваад нэг одоо 3 билүү 4 настайдаа л хасан. Тэгээ одоо ингээд тэр 3 4 настайгийнх нь айц нь одоо 11 настай байхад одоо болтол байдаг. Тэгээ ингээд ямар шүдний имлэгт айцсан гуйгаа бүр ингээд яаж ч аргыг нь олох гэсэн гэрөөсөө үзүүлэхгүй гээд амаа ингээд таг ингээд хатчихад нээдэггүй байхгүй юу. Тэгээ одоо нэг аваа нэг ухаан ороод ингээд ярилцаж ойлгохтлог болсон учраас сая сүйд ингээд ярилцаж ойлголоо. Чи зүгээр л үзүүлчих энэ гэл боо юм болж яриач юм үзүүлсэн. Тэг яг ийм хөө нөхцөлд байгаа. Одоо наа чиг ийм асуудал тасаа ийж зөндөө атлах байгаах. Тэгэхээр зөндөө байгаа. Тий. Хүүхдээ яаж ингэж одоо үзүүлэх нь айцыг нь яаж арилгах уу? Дээрээс нь энэ тал дээр ямар арга хэмжээ авах уу? Тий. Аа одоо нөгөө нэг ер нь хөвчлэн дандаа тийм хүмүүс их орж ирдэг зөндөө байгаа л та. Тий. Амар айдаг болсон. Тэгээд юу ч ерөөсөө ингэдэг амын ангалгаачгүй хахад амар айгаал ингээл эмчийг л хараад энэ бол амар хүн гэдэг боддог. Тэгээд тэгэл чичрээл мэдээч угаасаа хүүхдийг одоо нөгөө нэг баг насанд нь эрт ингээд бүр дүнгэж 2-3 настай хүүхдүүд шүдэн цорчод ирээд идэх байхгүй. Тэгэхээр шүдний нэгт шүдний угаалтыг хийхчүүд маш хариуцлагатайгаар сайн хийх хэрэгтэй. Яагаад заавал сайн хий, шүдний угаалтыг маш сайн хийж өгөх хэрэгтэй гэдээ тэгээд аавэ гэхээр өөрөө хянаад өөрөө заавал ээж маань хийж өгч байх хэрэгтэй байхгүй. Заавал ээж хийхгүй аав те хамтдаа ингэж хийж байх хэрэгтэй. Яагаад тэгвэ гэхээр хүүхэд нөө ээж аав нь хажууд нь шүдэ угаагаад хахаар аюу хөөрхөн дуурагаад аюу гой цаад угаагаад идэг. Тэгэхээр нийт тэрийг маш сайн угаалт, шүдний угаалт маш сайн хийж өгж байх хэрэгтэй. Тэгэхгүй нөгөө баг насанд нь авчираад шүдний бүр амар болгож авчираад тий. Тэгээд нөгөө өвдөлтийн нэг удаа ч юм уу мэдрээд тэр чинь өвдөлт мэдрээгүйгээсээ бас айц авцсан байдаг аахгүй юу? Өвдөлтийн мэдрээгүй тэгсэн хэрний айц авцсан. Яагаад тэгэхээр нөгөө нэг шүдний нөгөө өрөм биш тий. Тий. Шүдийг л амтхад өрөмддөг тий. Тэр өрөм маань айгүй муу хатуутай шүү дээ. Тэгэл шүлс сорулдаг сакшн шүлсний шүлсийн сорулдаг тий. Тэр мэр маань бүгд ингэдэг айгуу тийм хүүхдэд мэдээч жоох хүүхдэд амар айц төрүүлэх юм тийм дуу таахгүй юу? Тийм болохоор одоо бол ерөнхийдөө манай Монголын ихэнх эмчнэр дандаа өвдөлтгүйгээр эмчилдэг болсон. Том хүнийгчдэр, хүүхдийгчдэр. Яагаад вэ гэхэлээр тэр айц нэг хүүхдэд ингээд хөчгөөрөө тэр хизээж мартагддаггүй байхгүй юу? Ерөөсөө тэр эмнэлгийн газар аваарж ирэл заавал айдаг. Ингээл айдаг. Тийм айцыг хөхгүй. Эхний ээлжинд ээж аав нар мана одоо дүнгийн нэг 3 4 настай ч юм уу, тэгээ 6 настай хүүхдүүдтэй ээж аав нар тийм хүүхдээ эхлээж шүдний имлэг тавьчрах хэрэгтэй. Эмчтэй сайхан тотон болгоод тийм аягүй хөөрхөн ярилцуулаад тэгээд тэр жижиг багажуудтайгаа бүгднтэй нь эхлээ танилцуулах хэрэгтэй. Өөрт нь байруулж үзүүлээд тийм. Тэгээд танилцуулаад эхний өдрөө заавал үзүүлнэ гэж яарах хэрэггүй. Ээж аав нар ирчингүүтээ өнөөдөр яагаад үзлэг хийх байгаа юм бэ? Зүгээрээ дараад үзчихэж гэдэг зарим ээж аав нар. Тийм хэрэгөөс хэрэггүй. Яагаад гэвэл тэр зөвхөн таны хүүхдийн төлөө аахгүй. Бид нэр өнөөдөр нөгөө нэг ата ажил хийхгүй дэй ч юм уу тий. Үзэхгүй гэсэн ойлголт биш. Хүүхдийн хамгийн гол нь тасгаад айцгүй маш тааламжтай туртаагаар үзүүлэх нөхцөлийн бүрдүүлж өгөөд байгаа байхгүй юу. Тэгэхээр эхний өдөр тасгаад айгаад байгаа ч юм уу юмч гэхээр мэдээж хүүхдэд угаасаа багаас нь нөгөө ээж аав нар чамаг ингээм өмөлөд тахсан бол юмч авчраа тарайлахчих шүү гэж айлгав. Тэгэхээр тэр зүйлийг бас нэгт болох хэрэгтэй. Хоёрт ээж аав нар одоо шүдний имлэгт хэлээд таниулах маягаар авчраад эмчтэй нь ярилцуулаад эхний өдрөө таниулж одоо айгаад байгаа хүүхдийгтэй таниулаад сайхан ярилцлаа бүх юмтай танилцуулаад аваад явах хэрэгтэй. Тэгээд гоо хоёр дахь хэрэлтээсээ маш сайн үзүүлдэг болчтой хүүхдүүд. Ямар ч айцгүй. Өө за би угаасаа мундаг гэл шууд хөрхөн үзүүлчихдэг байхгүй. Одоо нэгэнт ингэдэг айдаг болсон хүүхдүүд асаагаа штэ. Тэр хүүхдүүдийг яах вэ гэхээр тэр хүүхдүүдийг яах вэ гэхээр одоо нэгт амлалт л өгж ижил эмчнэр үзтгэл дээ. Одоо жишээ нь тий би ч хамаг өвдөхгүй. Одоо өвдөлт гэдэг үгийг хүүхдтэр нэг хэрэгэлдэггүй. Өвдөж гинөө.
одоо би чамаа гүвтэхгүй ч юм уу те тэгэж яа тэгэхээр тэр үг маань өөрөө амар айц төрүүлдэг юм л те ерөөс ихтгэл төрүүлдэггүй тэгэхээр эн чинь зүгээр л харъя чамаг ерөөсө одоо те чамд эвгүүл ах юм бол чи эндээс гараарай чамаг эвгүүл эвгүй санагдал хорхо хацх юм бол би чамаг үцгээ болно гэд эмч нэгт амлалт өгж ич ч юм уу те ээж аав нар бас сэтгэл санаанд нь айгу нөлөөлж ийд эсвэл нэг нөлөөлж ийж тэр хүүхдийн айцыг арай гайгүй болгоно тэгээд ихний эрэл дээр нөгөө өвдөлтөхгүй ч юм уу айгу тийм эмч нь яриад ингээд айгу гой үцч өнгөт мага дараагаас нь хүүхд нөгөө айцтай хүүхдүүд баг багаар айц нь арилаад идэг аа багаар гайгүй болоод нугаса ихний эрэлтнэр нь эмч нар угаса бүгднийг ингээд нөгөө нэг айго тийм айцтай хүүхдүүдийг үүсэх одоо өөрсдийн гэсэн таарахтгууд байгаа. Тэрээр үзэл. Тэгээ ээж аав нараас юу шаардахгүй гэхээр хүүхдтэй масаа ярилцах хэрэгтэй. Ээж нь үзүүлээ. Эсвэл 5-6 настай хүүхдүүд бол эхлээд өөрөө ээж нь өөрөө үзүүлэхдээ хүүхдтэй дагуулад ирэх хэрэгтэй. Хүүхд нь амар айцтай байвал. Тэгээд яг хажуудаа зогсоож аваад ээж нь үзүүлээд харуулчих хэрэгтэй байхгүй. Тэгэхээр аа миний ээж нь ингэж мундаг үзүүлж байгаа юм чи миний охин ч гэсэн миний хүүхд юм чи мундаг юм чи гаргаж үзүүлэх нь тээ ч юм уу юм бол бас айц нь багасдаг. Тэгэхээр ээж аав нар нэгт ярилцах нь байна. Хоёр талхаар ээжийн өөрсдийнх нь бас тодорхой хүүхдүүдэд одоо нөгөө айцтай хүүхдүүдэд яаж ямар практикаар үзгүү гэдэг бас зөвлөлт байгаа. Эмч эцэг их хоёр талаас нэгдэж одоо ярилцчихээж хүүхдийг айцгүй болох нь л гэсэн үг. Гэтэ ер нь одоо сүүлийн үед өвдөлт бол өвдөлтгүй үздэг болсон эмчнэр. Тэгэхээр зүгээр нэг юм айц нэгэнт л төрчих хүүхдугаас айгүй хэцүү юм гэдэг л та. Тэгэхээр тэгээ яванда юм үзлийн явцад айгүй хөөрхөн болчих тийм үү? Айгуул үзүүлнэ. Бид нарын одоо ээж аав нарын нэг бисе чиний ярианаас анзаарлаа алдаа байд юм. Жишээлбэл надад байдаг. Тэр нь болохоор ихний үзэл дээр шууд үзүүлэл бараг гүшүүдийн бушхан үзүүлэл хорхоо морхоотой байл бушхан ялуулчих гал яарал. Шууд үзүүлчих гээл байдаг. Тэгэл амир тулгаал. Би өнөөдөр ажилласаа чөлөө авцсан тий. Өнөөдөр яг байх та гэл. Тэгэхээр бид нар хичээ ирээдүйн хүүхэд шүү дээ тийм юм чинь хүүхэдтэй цаг гаргаж явах хэрэгтэй нэгэнт гаргаж авал тий яагаад амны үндэ заавал ирүүл байх хэвээр вэ гэж ингээл акцент өгөөд идэг гэхээр бид нар ерөөсөө би организм чинь одоо бид нарыг идэж байгаа 7 хоног бид нар хоол хүнс хоол идэхгүй усахгүй байвал ямар байдал төрөх вэ тий бид нар тэрийг ямар эрхтнээр дамжуулж авж ийн би организм руугаа оруулж ийн тий тэгэхээр амны үндэ байхгүй тэр амны үндэ хэр бохорын тэр нэм бактериуд бүгд хоол хүнстэй бүгд би рүү орж байгаа тэнгүүт оронгуудаа мэдээ цусны эргэлтэнд орно тэр бактерийн янгууд ороод цусны эргэлтээр бүх эрхтэнлүү тийж байгаа юм ингэж л ойлгох хэрэгтэй бид нар чихрүүгээ хоолч хээл эрүүл амьдраад идэггүй шүү дээ тий тий зөвхөн амны үндэгээр бид нар өөр өөрийгөө тэтгэж авч явдаг учраас тийм учраас ирүүл байх хэвээр гэдэг дээр бас акцент өгдөг байх хэрэгтэй. Тэгээ бас нэг зүйл нэрэ. Манай Монголд их ажиллагдаг байж одоо сүүлийн үед их харьцангуй хамаагүй гайгүй болсон байлээ. Тэр нь болохоор одоо бид нар жоохон байхад бол ээж аав нар хоолоо өөртөө амандаа зажилж агаад тэгээд бидний амра өгдөг байлаа. Тэ одоо тийм байсан шүү дээ. Тэгээд чисэн гэдэг байсан. Тэгээд одоо би ч гэсэн хүүхдтэй жоохон байхад нь зарим зүйл гэдэг бас өөрийнхөө амнаас дамжуу. Эсвэл нөгөө халбагдсан зүйлээ доошо тусгаадхлаа нөөрэө амандаа одоо доотли хэсгийг хаа тэр халбагыг том хүний аманд оруулаад тэгээд хүүхдийн амра хийдэг юм ингээд ийм юм айгүйх байдгаас нь харин сүлийн ийж авныг хас тэр бас харьцангуй гайгүй болсон. Нилийн гайгүй. Гэхдээ бас одоо болтол амнаас амраа дамжуулж байгаа юмнууд амар анзаарэгдэад байдаг л да. Эсвэл уруулан дээр нь амар ингээд дураараа нөгөө том хүн ялах хүүхдийн аман дээр нь үнсдэг ч юм уу те. Тэгээд тэр тал дээр бас эндээс одоо том хүний амны бактери халддаг ч юм уу шүдний хорхон халддаг ч юм уу ямар нэг юм байдаг болов тий. Тэр талаас нэг. Аа мэдээч шүлсээр угаасаа шууд хүүхдэд халдварлагддаг. Одоо цоорл үсгдэг те. Бактери ягаад тэгэхээр бид нар угаасаа авцсан байгаа одоо бидний үеийн хүн. Угаасаа бүгд авцсан байгаа. Дээрээс нь шүлсээр маш өөр олон төрлийн одоо амны үндэд байгаа бүх л бактериуд ч хөөгдсөж байгаа хэлтэн. Ягаад тэгэхээр хүүхэд дүнгийн төрөхдөө шууд одоо цоорл үсгдэг нэмтэй төрдөггүй байхгүй юу? Ааха. Тэнгүүд тэрий чин тэрийн хин өвчин юу гэхээр их маань өгдөг ээж маань тий. Ягаад тэгэхээр өвчин халуун байна уу үгүй нэ одоо хөвчлэн сүлэг үед чин нэмэлт тежэрлэр хүүхдүүд хааллаад тий штэ. Тэнгүүд өвчин халуун байна уу үгүй нэ гэж амандаа хийж өнгөж өөрөө сорж үзэнгүүтэй хүүхд рүүгээ хөчөгч юм уу тий. Тим тохиолдол айгүй их байгаа гэдэг. Зүгээр энэ одоо гарын юун дээр
шуун дээр ингээл баг зэрэг тусаагаад халан хүүхдийн мэдээч юм уу те тгийж үзэл хүүхдтэй өгж явах хэрэгтэй. Хүүхд хэргэлдэг тоглоом ч юм уу те юу ээдийн аманда хийдэг нэг одоо хүүхд чинь мөлхөөд ирэхээр те 8 сард болоод ирэхээр юу л юм бүгдний аманда өнхөөд идэв шүү дээ. Тэр алга. Тийм тэр алганы одоо өнхөж байгаа тоглоомнуудын ч хүртэл ерөнхийдөө халтургуулж явах хэрэгтэй. Одоо нөгөө нэг ний бактери устдаг савангууд арч муугаад тий зөндөө аль тийм хүүхдийн тоглоом муугаадаг савангуу зөндөө бид нь ш тийм савангаар угааж явах хэрэгтэй. Уруул дээр нь хамаагүй хүн өсвөлгүй байх хэрэгтэй. Ээж маань өөрөө өнсгүй байх хэрэгтэй. Халттай учраас хэрэг болохгүй гэдэг аахгүй юу. Тийм учраас хүүхдийн аманд орж байгаа юм болгоныг ерөөсөө л хамгийн ариун байх хэрэгтэй. Халдваргүй байх хэрэгтэй. Мэдээж тодорхой хэмжээгээр насан туршдаа тэр хүүхэд цоорлын янгаар өвчлөхгүй явна гэж мэдээж байхгүй гэж би ер нь тооцоод байгаа л та. Яагаад гэвэл цэцэрлэгт явдаг. Цэцэрлэгийн хүүхдүүд тийм дунд цоорлтой хүүхдүүд зөндөө байгаа. Тэгэл нөгөө нэг тоглоомоор тоглодог юм аа. Дараа. Тийм шүү дээ. Аха. Тийм. Тиймэрхүү зүйлүүд зөндөө байгаа. Гэхдээ эрт тэрийг халдахгүй байх нь бидний үүрэг байхгүй. Ээж аваадын. Мм. Эртэл тэр халдварыг өгөө. Маш эрт тийм халдвар авчих юм бол нэгэн халдвар тий авчингууд цоорл өртөмтгий болоод ч юм уу тий. Тэгэхээр маш эрт хөшөдөн цоороод эхэлдэг юм уу? Тийм нөхцөл байдал одоо бүрдээд эхэлдэг хэрэг угаалт маягаар тэр хөшөдөн маш хурдан цоорчдаг тий. Тэгэхээр эрт халдварлахгүй байх дээр л ээж аавууд маш анхаарах хэрэгтэй. Тэгэхээр ерөн сүлийн үеийн залуучуудаа хүүхдийнхаа юмыг бол маш тусна байлгадаг. Байнгын халдваргуулдаг, өвчтний байнгын жигнүүрт одоо нөгөө жигнээд ууранд тий халдваргуулдаг болсон. Халдваргуулж уусмалаар угааж ийн тий. Айгүй анхаардаг болсон. Би ингээл ажиглаад хахад манай ээж ав бол яг үндэ тэгж байгаагүй надад санагддаг байхгүй. Тий шүү дээ бидрээ яг тий. Тэгэхээр одоо бол харьцангуй өөр болсон, мэдээлэлтэй болсон. Хүмүүс зөв мэдээллийг өөрсдөө наадаг болсон, тий? Аа, энэ бол зөв мэдээлэл. Энийг дээрэс нь энэ зөв үү буруу юу гэдэг дээр айгүй тийм нөгөө нэг анализ хийдэг болсон. Шууд одоо нэг энэ нэг юм юм ярьсан байна. Энэ аюу мундаг гэсэн энэ хүний үгээр л явъя гэхээ одоо үеийн залуучууд болсон. Энэ яг зөв юм ярьсан уу, буруу юм ярьсан уу гэдгийг интернетээс хараад, тий? Одоо тийм дүгнэлт хийдэг болсон учраас айгүй зөв мэдээллийг гаардаг болсон, өөртөө зөв зүйлийг наадаг болсон болохоор харьцангуй энэ байдал айгүй гоё болсон. Нэг үе атхад тэгэхээр энэ нь тийм энэ одоогийн залуучуудын одоо хүүхдтэй тийм хүүхдтэйхээ аман дээр өнсгөх юм аа бүгдийн өөрөө өнгөчэйж халтаахгүй халтгын ингээд олоохгүй байгаа нь бол зөв зүйл. Тэгэхээр ээжүүд маань одоо хэрвээ энэ зүйлд яг дадал хөвшил болгоогүй ээжүүд ах юм бол эртнээс мэдэж аваад анхаарал өгөх хэрэгтэй. Нэрав хөхт одоо нэг 3 4 сартаас эхлээд шүдэн ураал эхэлтээ шүү дээ. Нэг 2 3 сартаас ч юм суурн ингээд нэг цагаан жижиг гэнэ хонь гарлаа гэж хэлдэг шүү дээ. Яг хизэнээс эхлээд яг шүдэн нугаж заншиж эхлэх юм бол амны хөндөйг нь бол шүд ургаагүй байхад ч гэсэн эцэг эхчүүд цэвэрлдэг те. Тэг ер нь яг хизэнээс эхлээд амныхаа хөндөй одоо хүүхд төрсний дараа хизэнээс нь эхлээд анхаарал тавьж эхлэх вэ гэдэг. За ерөөхдөө төрсний дараагаас эхлээл хүүхд нөгөө нэг хүүхний сүгэрч бай тэ одоо нэмэлт хэжээлэр энэ төр хаолоод ирэхээр аманд айгүй хацарны нөгөө явжинд тэ дотор талд намны салцуудад айгүй өнгөр хоромтлагтай дэдэг хилэн дээр. Тэгэхээр төрсний дараа хилийн ерөнхийдөө ингээд усаар нэг сарын дараагаар тэ төрөөд сарын дараагаас эхлээд одоо бүлээн усаар хилний өнгөрийн цэвэрлээд явжин цэвэрлж байгаа ч тэ угаасаа тэрийг одоо энэ одоо хяналтын эмчнэр маань ч юм уу тий өрхийн эмчүүд маань угаасаа бүгд хийлж өгч байгаа. Төрсний дараа хүүхдийн амны амын одоо ингэ тарчид цэвэрлэнэ, салхитын цэвэрлэн, хилний өнгөрийн цэвэрлэн гэж хийлж өгч байгаа. Харин шүд анхны цахиур ерөнхийдөө 6 сартаагаас одоо хүүхдүүдийн нөгөө нэг бас хооллолт тий нийгэм өөр болж байгаа учраас эрч хөдлөж байгаа хүүхдүүд ч байгаа. Одоо 5 сартай тий 5-аас 6-аад 7 сартай эсвэл хожуу шүжилтэх хүүхдүүд шүдэлтэй анхны цахиур нуурах жаа хүүхдүүд ч байгаа 7 сартай ч юм уу тий. Тэгэхээр тэр болгонд ерөнхийдөө анхны цахиур ургалаа тэндээс эхлээл шүдний арчилгаа эхэлж явах хэрэгтэй. Тэгэхээр яадаг вэ гэхээр анхны ингээд цахиур ургах чингууд ерөөсөө ингээд марлид нь штэ бэнт одоо эмлгүүдээр зөндөө дарагддаг бэнт байна. Эсвэл нэг юм резеном бэлэ шиг байгаа юм хурууга агуулцдаг тийм бэрчгийн хурууга агуулцдаг тийм бэрчгээр тэрийг ингээл буцалсан бүлээн ус буцлаад тэгээд бүлээс гэсэн тийм ус нь сайхан дүүрж агаал хөөхөн хоёр шүдийн сайхан харчаал хилний өнгөрийг харчаал
хатрын салст малтын харчаал цэвэрлэе дах хэрэгтэй. Өдөрт нэг удаа тий. Тийм тэгэл ерөөсө шүдийг төрсний одоо шүдний анхны цахур ургаал шүдний өнгөрийг байнга арьлах жах хэрэгтэй гэсэн үг. Дээрэс нь одоо анхны цахур ургаа 6 сартаагаас ургах нь шүү дээ. Ер нь 5 6 7 сартаагаас анхны цахур ургаад эхэлнэ. Тэгээд хүүхэд 3 нас гэхэд ерөнхийдөө сүүн зултай болж эхэлдэг. Бүх шүд сүүн шүднүүд ургадаг байхгүй. Тэгэхээр тэр хүртэл сүүн шүднүүдийг яагаад эрүүл байлгах хэрэгтэй вэ? Энэ унахын юм чинь ингээд өвдөхгүй бол ингээд яваад байх юм уу тий? Аа ял гэж үстэй юм байна тий. Ээж аваад бас байдаг тий. Тэгэхээр тийж ерөөсө болохгүй. Яагаад сүүн шүд маань эрүүл байх хэрэгтэй вэ гэхээр мэдээж хүүхэд сүүн шүдтэй байгаа үедээ ч гэсэн хоол идэж байгаа. А цаархаа тий. Тэгэхээр тэр бактери нэмгүүд бие организм руу орж ийнал гэсэн үг. За нийт тийм байна. Хоёр дэх юм бол сүүн шүд ямар өвчлөлттэй байна? Байнгын шүд ямар урахаа шалтгаалдаг гэсэн үг. Тий. Тэгэхээр гой цагаан тий. Хөөрхөн хэлбэртэй гой байнгын шүд нь зөв ургаад тий. Гой урах хэрэгтэй бол сүүн шүдээ маш гой харчлах хэрэгтэй гэсэн үг байна. Тэгэхээр сүүн шүдийг ингээл орхойд л тав болчонгууд нь ахвалаа л харчдаг юм уу тий. Ин авах эсвэл авчих авч болохгүй гэд имжин зөвлж яхад авчих гэдэг бас ээж аавнар ээ дийм зэрэм. Тэр ээж аавнар тэгэж ерөөсө болохгүй яагаад тэгэхээр тэр чинь нөгөө зайг нь бэрэ бичээдэг. Байнгын шүд яг сүн шүднийхаа доороо сургадаг. Тэгэхээр нөгөө одоо гажиг гэд асуудал те. Одоо амар асуудал үүсгээд байгаа зүйл чинь одоо гажиг байна шүү дээ. Тэр гажигээс урчлан сэргийлэх хамгийн чухал зүйл маань сүн шүдний игнээ одоо шүдний игнээ маань бүрэн гүйцэд байжээч байнгын шүд маань зөв зэгцтэй гой ургадаг гэсэн. Тэгэхээр шүд авалтыг эртгэлгэж болохгүй шүд авахаас өмнө шүдийг бүр ихт үзүүлж авах хэрэгтэй ахын. Өрсөлдөн сэргийлж заавал өвдүүлэх гээд байх хэрэггүй. Заавал эрт өрсөлдөн сэргийлт хийж угааж цэвэрлж тэ хүүхдийн хариул мэндэд анхаарч авах хэрэгтэй гэсэн. За тэгвэл одоо жоохон хөвгтдээ одоо шүдний ургаад хөрхөнсөн шүднүүд ингээ ургаад эхлэх гэхэд ер нь бол хизэнээс эхлээд яг урьдчилсан сэргийлгийн тэр үзүүлэлтүүдийг үзлгүүдийг үзлэгт хамрагдуулж чахан зүв бай тий. За мэдээч одоо ингээ шүд ургаад эхлэнэ. Нэг зүйлийг би бас хэлье гэж бодлоо л доо. Одоо тэгээд анхны цахур ургангууд нь ерөнхийдөө 2 нас хүртэл нэг амар фтортой аа хэрэглэх гээд нэг хэрэггүй. Аа тэгэхээр хүүхэд нөгөө нэг өөр амаа залахгүй. Аагаар угаач гоотой гоё амттай болонгоо залхичаад идэг. Аа тэг. Тэгэхээр тэр маань бас хүүхдийн бие организм бас сөргөр нөлөөлнө. Аа хит их ингэ залгаад хамаар. Тэгэхээр ээж аамаар нь бас ооны найрлага юм байна харж байх хэвээр. Ооны найрлага маш чухал. Яагаад гэхээр сойцыг бид нэр ингэ сойц чинь маш хөөрхөн зөөл үзтэй буйлын нурахгүй те жижигхэн толгойтой хөөрхөн шүдэнд нь таарсан өөрт нь ихтэйхэн барихад ихтэйхэн юм уу те тийм толгойн бас ингэ нөгөө нэг зөөлөн байвал айгүй зүгээр сойсны толгойн нөгөө артлын үсний артлын нөгөө хунцар штэ гэрэн зөөлөн байвал зүгээр яа гэхлээр тэрвэр хүүхд амрууга бүлээд салстаг имчээд шидэдэг тэгэхээр зөөлөн байвал бас илүү зүгээр идэг тэгэхээр 2 нас хүртэл нь ихэвчлэн одоо 6 сар 1 тэгээд л эхлээл бэнтээр угааж агаал тэгээд өргөн шүдтэй халаад өргөнгөт нь өөртөө таарсан угаасаа насны сойснууд байгаа. Нэг настай тий, нэг нас хоёр сартай ч юм уу тийм сойснууд байдаг. Тийм жижигхэн сойд орн угаагаад эхлэв бас зүгээр. Тэгээд угаахдаа ог нэг ихний ээлж энэ. За нэг ой хүртэл нэг оо бол хэрэглэх гээд хэрэггүй. Гол нь өнгөрийг л насаа арилгаж авах хэрэгтэй. Тэгэхээр ог зүгээр усан дурж агаал савгаад авах хэрэгтэй. Нэг ойгоос хоёр ой хүртэл нь баг багаар жижигхэн оогоо бараг тусаахад ч болно. Жохон дээд тэр ооныхоо найрлага нь маш ач холбогдолтой хэрэгтэй. Тэгэхээр одоо SLS гээд нэг бичсэн байдгийг оон дээр SLS гээд тэр бодисыг агуулааг байх хэрэгтэй юм шүү дээ. Тэгээ хоёр талхаар фоторын агуулмж хоёр нас хүртэл нэг фоторг оо хэрэглэвэл бас илүү зүгээр. Тийм учраас тий. Тэгээ 2-оос дээш ихлээд 3 наснд хүрээд ирэнгүүт нь 2-оос дээш насны хүүхдүүдэд 500 ppm гэж бичсэн байгаа угаасаа хүүхдүүдийнхийг. Тэгээ ppm-ээс нь шалтгаалаад тий. 400-тай, 300-тай энтер гэж ppm гэж бичсэн байгаа. Флорайд ppm энтер гэж бичсэн. Тим оонуудыг баг баар наснд нь өдөрт 2 удаа, 1 удаа хэрэглэх хэрэгтэй. Яагаад тэгэхээр фторч бас хүн хэрэгтэй байхгүй юу? Яагаад тэгэхээр цоорлоос үржилэн сэргийлдэг. Тийм учраас тэгэхээр 2 наснаас эхлээд хэрэглээд үзчих хэрэгтэй. Ер нь бол ээж аав нар шүдийн масаа угаадаг бол 3 наснд ч юм уу эсвэл 2 наснаас 2
3 настайд нь эхлээд сүүн шүд бүх шүднүүд ургацсан байна. Ургаад одоо сүүн зулттай алчин тэр үеэс нь эхлээд эмчэд хянуулаад эхлүүл зүгээр. Зарим хүүхдүүд болохоор эрт одоо дөнгөж 2 хатаа гэж шүд ичэр нөгдөөд ирдэг хүүхдүүд бас зөндөө байдаг. Тэгэхээр маш сайн шүдийг харж авах хэрэгтэй. Тэгэл тол бүсэд ч юм уу тэгсэн байх юм бол ирээд ер нь хянуулаад нэг зөвлөх авчих зүгээр. Одоо ер нь бол манай Монголын эмчнэр аюун мундаг шүү дээ. Би хувьдаа тэгж дүндэг. Сайн эмчнэр дүндөө байгаа. Сайн эмэлгүүд бас байна. Сүүлийн үеийн шин техник технологиуд орж ирж байна. Тэгээд манай эмчлэг дээр бол одоо бүр багасаа үзүүлж ирсэн анх тийм 2-3 настай жоох хүүхдүүд орж ирж байсан. Тэгээл амар том болсон. Бүр хөшин болтлооч үзүүлж байгаа хүмүүс аюу олон байдаг. Аа тэгэхээр нөгөө олон жил им болсон эмлэг болохоор тийм багасаа үзүүлдэг. Тим хүүхдүүд ч гэсэн зөндөө дэ 6 сар тутамдаа байнгын хяналтанд. Яг тэгэхээр эхлээд одоо жишээ нь 6 настай хүүхд манай эмлэгт орж ирээ те. Шүд нь маш их тооролтой бай л да. Тэнгүүд тэр бүх шүднүүдээ эмчлүүлчихэнгүүтээ эмчлүүлчих нь штэ. Бүгдийнхээ эрүүл болчлоо. Эрүүл болчихсонгуудаа хянуулаа яваад идэх байхгүй. 6 сар болгоо ирээл хянуулаа яваад идэх. Тэгээд нөгөө нэг фоторт гээлээ төрхүүлээл яваад идэх төрхлөгий. Тэгэл тийм хүмүүсд маш олон байдаг. Одоо ер нь бол ээж аав нар нэг үзүүлсэн эмлэгтэй үзүүлээд их яваад идэг. Тэгэхээр ер нь үзүүлсэн эмлэгтэй маш сайн үзүүлээд хянуулаад тий. Тэгээд нэг эмч дээрээ тэг яваад явах боломж бол угаасаа байгаа. Тийм учраас. Нэг газраа яг үзүүлсэн бол тэр газраа өргөжлүүлээд байнгын ер нь тэр чигтэй хяналтандаа байгаа шүдээ ингээд датгаа явчих юм бол тогтмол үзлэгтэй хамрагдах юм бол шүдээ эрүүл ингээд хамгаалаад явах боломжтой байна гэдэг би Швед улсын энэ эрүүл мэндийнхаа нэг тогтолцооноос нь анзаараад тэгээд 6 сар тутамд автоматар энэ ч ингээд юм л аягүй санаа 6 сар тутамд автоматар хүн рүү захаа явуулаад одоо бүртгүүлэн хяналтанд орсон газраас нь тэгээд 6 сар тутамд захаа нэрэнгүүт өөртөө нөө заримдаа хүмүүс ч мартчихжээ шүү дээ. Тэгэхээр захаан дандаа ирж сануулдаг тэгээд ирсэн сануулгаараа очиод үзүүлээл тэр нь болохоор төлбөрүүд нь бол маш хямдхан байдаг. Тэгэл шүдэ үзүүлэл зарим шаардлагатай хүмүүс нэг тэр төрхлөгүүдэд төрхүүлэл хамгаалуулчдаг. Ялангуяа өвчтэй хүмүүс, хүүхдүүд энэ төрт бол тэр шүднийх нь 6 сард нэг удаадаа тэр нөгөө цэвэрлэгээ маш сайн хийж өгч цэвэрлээд бас тэгээд идэг. Гэх мэтлээ ингээд хүн болгоны шүдэг уулсан ингээд маш сайн нөгөө хариуцчихлаар энд дэрс нөгөө шүдний цааралтай хүн гэж бараг байдггүй. Тэгээд 20-30 настай даа шүдэ ахуулж байгаа хүмүүнийг ингээд амар гайхдаг. Шүдэ ахуулсан юм уу гэж шүд нь өвдөж мөвтгөлөр ингээ ерөөхдөө багаас нь бүгд ингээл дандаа хяналтанд яваал 6 сар тутам дандаа хянуул явчдаг учраас тэрс шүдний энэ асуудал бол баг байхгүй болсон учраас яг энэ шиг бас манай Монголд хүн болго өөр өөртэйгээ шүдэн дээр яг ингээ тогтмол хянуулаад шүдний асуудал ингээ хянаа явчих юм бол босоод бас ингээ эрүүл мэндийн асуудлууд нь хүртэл тагаад ингээ бас хамгаалагд явах болцоо юм шиг санагдчихсэн шүү гэдгийг л мессеж болгоод хэлчихэ тий. Тэгэл яах вэ? Тэр бол маш чухал зүйл ахгүй юу? Хүмүүс нөгөө нэг маш сайн анхнаас нь нэг сайн үзүүлэл хяналтанд байнгын явуулаад байвал бид нар тийм амар их мөнгө өгөөл тийм амар их асуудал санхүүгийн проблемд ороод тийм амар их хүүхдээ өвтгөөл тийм амар айцыг үсгээл тэгээд ах ерөөс шаардлага байхгүй. Тэр багаас нь сайн хянуулаад өвчлийг маш ихт үе дээр нь ашиглаж байгаа. Ер нь шүдч гэлтгүй өөр бусад өвчлөөч гэсэн тийм штеп. Сайн ажилтны нэг удаа шинжилгээ өгч ивэл бид нэр ирүүл амтрах боломж байгаа байхгүй. За баярлаа. Хүүхд зөвхөн л хүүхдийн амны хөндөний ирүүл мэндийн талаар ингээл ярихад л ерөөсө 48 50 минут орволж байгаа байхгүй тий. Тэгээ нөө жирэмсэн ээжүүдтэй бас ингээд нэг хэсэг гэн зүйлийг бас ярих гэж бодчихсон. Тэгэхээр үлдэгдэл хугацаага хоёлаа жирэмсэн ихчүүдтэй зориулаад зөвлөгөө өгье гэж бодож байна. Би одоо ингээд жишээ нь манай эмчлэг дээр ирсэн хүмүүс бүгд ооны зөвлөгөө аягүй их авдаг л та. Тэгээ аа айгуу чухал яа гэхлээр хуульны жижиг гээ үрвслүүдийг аагаар эмчлэх боломж байдаг үрвслийг үрвслийн улам сэдрээхгүй үрвслийн дараа шүдний нөгөө нэг байнгын одоо нөгөө хууль нь байнга үрвсэлтэй чулуу амир ихтэй тийм хүмүүс айгуу байна. Тэгээ орж ирээд цэвэрлэгээ хийлгээ явангууд нөгөө хууль нь жоохон мэдрэг болсон ч юм уу тийм үрвслийн намдахын тулд угаасаа цэвэрл чулуу нь арилла үлний өрөвсөл намддаг. А тэрний хажуугаар оогоор илүү дэмжлэг өгөх юм бол илүү сайн байдаг аахгүй. Тэгэхээр тодорхой хэмжээгээр бас нөлөөлдөг гэсэн үг аа. Тэгэхээр ооны найрлагын талаар дараа нь бүр гоё ярилцвал бас болох байх гэж бодож байна.
А жирэмсэн ээжүүдийн хувьд болохоор одоо бол нэг амар фтортоогоор бити угаа антер гэдэг байсан шүү дээ. Нэг үе бол тийг зөвлөд байсан. Одоо бол фтор тодорхой хэмжээгээр фтортоогоо хэрэглэхэд асуудалгүй гэсэн үг. Яагаад гэхээр ихэвчлэн одоо хүүхдийн аваа 500 ppm гэдэг 500 ppm-с доош ах хэрэгтэй гэдэг. А том хүнийх болохоор 1500-аас хэтэрч болохгүй тий тэрнээс дээшгүй байх хэвээр тэрнээс доошо байх хэвээр тэгэхээр жирэмсэн ээжүүд мас ер нь 1000-аас хэтрээд бол дими гэж би зөвлөмөр байна тий 1000-аас доош 950-тай ч юм уу тий 800-тай тийм оонууд зөндөө байгаа тийм оо хэрэглэх хэрэгтэй нэгт хоёр талхаар нөгөө нэг одоо оо ингэдэг нэг амар хөөсрөөд идэв штэ бид нар угаахаар амар хөөсрүүл гашуу ороо бол зүгээр хоолоо амар дүр юм болчиход идэв тэгэхээр ооны тэр нөгөө нэг миний түрүү яриад байсан SLS гэдэг бодис содом лавритын сульфат гэдэг. Тэр нь болохоор яадаг вэ гэхээр зүгээр л хөөсрөх тэг хүнд нөгөө нэг угааж ин гэсэн мэдрэмжийг төрүүл тим хөөсрүүлэгч бодис нэмэлтээр орсон байдаг аа. Тэгэхээр тим non SLS SLS no enter гэсэн тим аанууд байгаа бичгэн нэрээ. Содом лавритын сульфат даавуулаагүй энэ төр гэж бичсэн байгаа. Тим аг хэрэглэвэл илүү зүгээр хөөсрдөггүй гэсэн. Ингээ угаахад зөөлөн мэдрэмжтэй, зөөлөн амттай байдаг тим аа тий. Тийм ок хэрэглэвэл илүү зүгээр. Ягаад би ингэж хэлээд байна гэхээр жирэмсэн ээж нарын буйл аягүй их өрөвсдөг. Буйл насан тус гардаг, угаахад тус гардаг, эсвэл ингээд хавддаг. Тэр нь болохоор нөгөө гормон ихтэй тий, гормоны өөрчлөлтөөс шалтгаалаад буйлын тусаан гамж нэмэгдээд тий, буйл бамбаа, шүтний буйл нь бамбаад өвтөд эсвэл тус гараад ч юм уу тий. Тэгээд аягүй асуудлууд их тийм үсгээд идэв. Тийм учраас тэр SLS байхгүй байснараа тэр одоо нөгөө буйлын өрөвслийн эсрэг үйлчлэгтэй гэсэн үг. Буйлыг өрсөлдөхгүй тий. Буйлыг юм цочромтой байдлын юм байдлын эсрэг гэсэн үг байхгүй. Тэгэхээр тийм аг хэрэглэвэл бас зүгээр ээж нар. Тийм түүнээс шний их амар фторгүй тий. Юугүй тийм аа гэсэн гэж бол зөвлөх одоо надад нөхцөлалан яг ихээс ерөөсөө 1000-аас дээш фторыг хэрэглэхгүй байвал зүгээр фтор агуулаг байвал зүгээр 950-тай 800 ppm гэж байгаа. Тэнгүүдээ non SLS SLS no winter гэж бичсэн тийм бичгтэй байгаа. Эсвэл улаанаар SLS winter гэж бичсэн байвал SLS гэдэг юм агуулаг гэсэн үг. SLS гэсэн байгаа. За тэгэхээр тийм аа хэрэглэвэл илүү зүгээр. Дээрээс нь цайцэн дээрээ бас анхаарах хэрэгтэй. Гол нь ерөөсөө шүдний өнгөрийн масыг арилгах гэх хэрэгтэй. Аа болохоор яах вэ гэхээр зөвхөн шүд рүү эрсийг оруулна. Мэдээж ингээд одоо бодъё л да ингээд би ингээд бэлээ өмсчөөд гараа тослъё. Тэ? Тэнгүүд миний гар руу тос нэвтрэхгүй. Миний гар хуура хивээрэл юм гэсэн үг. Хуура хилцэн байл та. Аа тэнгүүд бэлээгээ тайлчаад гараа тослъё. Тэнгүүд тос маань одоо нэвчин тий, гар маань гой зөөлөн болно. Яг тэрнтэй адилхан. Шүдийг сойзор массаа угаагаад гадна талд нь ямар ч өнгөргүй тий, шүд маань гадна талд нь цэв цэвэрхэн байх юм бол тэрнлөө ооны ирцүүд маань нэвчиж орох гэсэн. Аа. Тий. Тэгэхээр манайхан ерөөсөө тгийж ойлгоод байдаг байхгүй юу? Өнгөртэй ч өнгөргүй ч зүгээр л угааж явбал тэгэхээр сойз маш чухал. Эхлээд хэрвээ үнэхээр жирэмсэн ээжүүд маань шүдний аюул асуудал ордог. Одоо дүнгүйж ингээл жирэмсний угаас сүүлийн сарудад нөгөө хүүхэд маш их хэмжээгээр кальцийг авдаг байхгүй юу? Тэгэхээр хүүхэд кальци хэмжээгээр яваад ирэхээр ээжэд мэдээж тэр нь тартагдаад дэрэн шүү дээ. Тэгэхээр одоо нөгөө дүнгүйж өвтгчээсэн шүд нь өвддөг ч юм уу тий эсвэл шүдний цоорлууд үсээд эхэлдэг ч юм уу тий буйлын амар өрөвсөл тий амнаас нь үнэр гараад ч юм уу тий темирхүү асуудлууд аяг өөртөө төрдөг. Шүдний угаалт маш сайн хийдэг хэрэгтэй. Ээж нар жирэмсэн болоод одоо жишээ нь би энгийн одоо жирэмслэхгүй энгийн байгаа эмэгтэйчүүдтэй зүгээр одоо энгийн жирэмслэхгүй эмэгтэйчүүд гэхэд өдөрт 2 удаа шүдэ угаадаг байсан бол жирэмслээд би хоол идсний хараа усаар одоо усаар амаасаа амт айлангуутаа тэгээд дараа нь 20 минутын дараа шүдэ угаах хэрэгтэй. Яагаад гэвэл бас шүлсний найрлага багасч байдаг. Шүлс ялгарлт багасдаг. Тэгээд ирэнгүү шүлсэнд нөгөө амны хүндийн байнгын хүчлэлэг орчин бий болох гэдэг байхгүй юу? Тэгээд ирэхээр нөгөө шүд цааралт маань шүд эрдэсгүйч маань үсэд идэг. Одоо шүд маань эрдэсгүйч нэг би надад сэрэг болно гэсэн үг л дээ. Бүх чанараа алдаад. Тэгэхээр яах вэ гэхээр зөөл маш гоё зөөл үстэй буйлаа одоо гимдээр шархлуулахгүй тийм зөөл үстэй. Өөрөө хаяг хэмжээнд тохирсон. Одоо үзүүлдэг хэмжээсээ зөвлөлгөө авчих хэрэгтэй. Надад яг ямар аа тохирох вэ гэдэг тийм. Манайхан нөгөө нэг амар хатуу, нэг том сойд зорилттой. Угаагаад дугаргаал тийм. Сүр сар гэл ямар. Тийм тийм. Тийм бах хэрэггүй. Зүгээр юм. Жижиг мас зөвлөн гой гой өстэй сойс нь зөндөө гарсан маа. Тэгээ хэмжээсээ яг зөвлөх авах хэрэгтэй. Бүр сойд бариад
мэдсэн ч болно. Эмч нар нь хэлээ л үгүй энэ болно болохгүй гэдэг. Тэнгүүдээ тэр цайдсан дээр маш бага хэмжээгээр оогоод түрхээд эсвэл эхлээд шууд цайзаараа бүхшүүдээ угаагаад гоё өнгөргүй болгочих. Тэнгүүдээ дараа нь оогоор угаачих. Тэгээд одоо жишээ нь би жирэмслэегүй байхдаа 3 минут шүдэ угаадаг байсан бол жирэмслэхний дараа арай их цагийг 4 минут их ч юм уу шүд угаалтандаа зарцуулдаг болох хэрэгтэй гэсэн. Тэгэхээр тэгээ нэрэс нөгөө жирэмсэн эмэгтэйчүүд маань нөгөө нэг хордлогын үе байдаг шүү дээ. Байнга ингээ бөөгөлж үед огоод идэг тий. Бөөлж ус байнга энэ цутгаал байнга огөлттэй хаваад ахаар ам байнга хүчлэлэг байгаад идэг нөгөө хатаас орч ирсэн. Тий. Юмгууд аягүй хүчлэлэг байгаад идэг учраас тэр нь бас цооролтонд үүсэх шалтгаан бас болж өгдөг. Нөгөө хат үед маань сэрэгчих нэг нөхцөлийн бүрдүүлээд үү. Тэгэхээр маш олон зүйлүүд энэ тэндээс ингээд нэгдрээд ингээд амны үндэд асуудал үүсгээд идэг гэсэн үг аахгүй. Тэгэхээр ээж нар тий одоо ингээ хордлоготой яваад байгаа хүмүүс бол ингээд огил төснийхөө дараа усаар сайхан амаа залчаад тэгээд шүдэ угаах. Зарим ингээ юм ээж нэр өгдөг. Одоо жирэмсэн үедээ ингээд шүн босч юм идэдэг. Тэнгүүтээ тий шүн босч юм идэж болно. Идчих юм бол идснийхээ дараа заавал шүдэ угаачаад унтах хэрэгтэй. Тэгэхгүй нөгөө шүн босч юм идэнгүүтээ унтаад өгдөг. Маа найз бас тэгээд идэг. Тэгж ийсэн байхгүй. Шүн би юм мэдмээр байдаг. Эсвэл зарим эмчнэр амар чихрэн туртаа болчтой. Чихэр их туртаа болчтой тий. Тэгэхээр тэр чихрийн их идэх туртаа болоод байвал хавтайда мэдээч хүүхдэд чихэр муу штэ. Тийм юм чинь баг басах хэрэгтэй. Басахыхаа хажуугаар шүд угаалтаа сайн хийдэг байх хэрэгтэй. Тэгэхээр угаалтыг энгийн хүмүүсээс нэг дахин илүү, хоёр дахин илүү сайн хийдэг байх хэрэгтэй л гэсэн үг. Тя маш их баярлалаа хста маш их мэдээллийг авлаа. Тэгээд ер нь аль жирэмсэн байгаа ээжүүд одоо манай өнөөдрийн подкастыг сонсож байгаа бүх ээж нар байна. Жирэмсэн байх хугацаанд илүү өөртөө анхаарах хэрэгтэй шүү гэдгийг бас өнөөдрийн юм бас ойлгосон баг тий. Тэгээд би сая ингэ бичлээлтэй бас хүмүүст дахиад сануулгах үднэс нэгээ бас юуныхаа подкастын тав төгсгөлд дахиад бас нэг сануулгах үднэс бас сая наран гарвынхаа ярьснуудаас би ингээд тэмдэглээд авсан юм уншаад өгчөө хүмүүстээ. Эхнээс нь сонсоогоо дундуур нь сонсож байгаа хүмүүс хүүхдүүдэд тижээлэг хаал өнсөх хэрэгтэй гэсэн тий. Тэгээд амттан болохлаараа өгтөө удаан хадгалж биш тэр доор нь айл бол ахиу идүүлээд толготтон л идүүлээд тэр шүдийн араас нь цаагаа жагараа гэсэн. За ээж аав нар бол шүдийг хүүхдийнхаа шүдийг бол өөртөө маш сайн угааж өнгөрийг маш сайн арилгаж өгж явах хэрэгтэй гэсэн. Бас хүүхдээ хяналтанд оруулж явах хэрэгтэй тогтмол. А бас эмчээр одоо нөгөө эмчийн нэрийг бол айлхаа болоорой гэсэн. Одоо нөгөө хүүхдүүдээ эмчид хэлээ шүү, эмчээр тарилээ шүү гэдэг юм уу те. Тэр мэргэ болоорой гэсэн. А хүүхдүүдтэйгээ ярилцах хэрэгтэй, маш сайн ойлголцох хэрэгтэй гэсэн. Хүүхдүүдээ бас цаг гаргах хэрэгтэй гэсэн. За бас хүүхдүүдтэй өөр өөртөө хамаараа дамжуулан болон хоол өгөх болон аман дээр нь үнсэх одоо тэр зүйлүүдэд болох хэрэгтэй юм байна. А хоёр хүртэл нь фотооргүй оогоор айлуулах шүдийн угаа цэвэрлэн а бас SLS-гүй тим ог мөн 500 ppm гэдгээс доош ог сонгож хэрэглээрэй гэсэн байгаа тий. За жирэмсэн ээж нар маань болохоор 1000 ppm-с доош оонуудыг сонгож хэрэглээрэй, бас фотооргүй ог сонгож хэрэглээрэй, фотоор багтаа гэсэн тий. Бас дээрэс нь шүдтэй ойр ойрхон сайн угааж цэвэрлэрээ энгийн байхаас илүү анхаараарай гэсэн шүү. Тэгээд өнөөдрийн подкастны нэмэлт асуух зүйлсэд байвал мессежээр комментаар бас үлдээгээрэй. Заавчлаар би бас нэг зүйл хэлье гэж бодож байсан. Жирэмсэн ээжүүд маань нөгөө нэг шүдэ үзүүлж болохгүй. Жирэмсэн үедээ хизээ шүдэ үзүүлж болохгүй гэдгийг яваад идэг. Тэр бас жоохон өрөөсгөл ойлголт өгдөг. Энийг маш олон хүмүүс асуудаг. Одоо жирэмсэн хүмүүс орч ирээд надаас аюу болно. Хүмүүс асуудаг учраас хэлсэн дээр ах гэж би бодлоо. Тийм. Тэгэхээр эхний 3 сар бол ерөнхийдөө эхний 3, сүүлийн 3 сар, төрхийн өмнөх 3 сар ерөнхийдөө шүд авалт ч юм уу тий. Ямар нэг өвдөл төгөхөөр эмчилгээ хориод байдаг. Тэр хооронд шүдээ эрүүлжүүлэх ястай байдаг. Тэгэхээр жирэмсэн хүмүүс маань ямар ч санаа зовох зүйлгүйгээр 4 сараас эхлээд тий хортлогохгүй болоод эсвэл хүүхэд хөдлөөд ирэхээр тий. Тэр хооронд амныхаа хөндгийг эрүүлжүүлэх хэрэгтэй. Яагаад тэгэхээр амны хөндгийг эрүүл байх яагаад заавал эрүүл байх ёстой вэ гэхээр мэдээж магадгүй төрснийхөө дараа ээжүүд маань гэртээ нэг жил суудаг тий. Тэгээд шүдний эмгэг байгаад яваад ах боломж байдаггүй. Тэгээд тэнгүүтээ хүүхдээ нөгөө амандаа юмаа хийч хүүхдээ амаар хоолоо өгөөд өгдөг. Эсвэл тэр хооронд нь шүдний өвдөдөг ч юм уу тий. Тиймэрхүү асуудал гардаг. А дээрэс нь жирэмсэн байгаа үед амны өвчлөлттэй эмгэгтэйчүүдийн одоо нөгөө нэг
хоол боловсруулах хэрэгтэн тогтолцооны ямар нэгэн асуудалтай ч юм уу эсвэл одоо хүүхд зулбах ч юм уу тиймэрхүү шинж тэмдгүүдэд нөлөө байдаг. Амны үндэ эрүүл одоо амны үндэ эрүүл ах муу байх маа ээжи. А тийм учраас ээжүүд маань эсвэл жирэмслэхээр төлөвж байгаа эмэгтэйчүүд ч юм уу тийм жирэмсэн болохоо хүмүүс заавал амны үндийг эрүүлжүүлж жирэмсэн болж байна. Тэгвэл бүрсээ ассаа гэсэн. Аа, нэгэнт жирэмсэн болсон тий, тэгсэн хэрнээ өвдөд байгаа шүд байгаа ч юм уу, цоорсон шүд байгаа ч юм уу тий, тийм бол эхний 3 сар өнгөрсний дараагаас эхлээд эмчтэйгээ зөвлөлдөөд эмчлүүлэх хэрэгтэй. Аа, тэгэхээр одоо нөгөө нэг шүдний эмнэлэгт хийгдэж байгаа тариануд маань ээж одоо жирэмсэн эмэгтэйд муугар нөлөөлдөг, авж байгаа рентген зураг муу байдаг гэт ч юм уу тий. Тийм өрөөсөл ойлголтууд айгүй их яваад байдаг хэвгүй. Тийм тэрнээс юу ч санаа зовох хэрэггүй. Тариа бол жирэмсэн хэжүүдэд яаж хийх тунгаа юм чинь мэдж байгаа. Аа дээрэс нь рентген зураг авахдаа ямар ямар хамгаалалт өгсгүү те яаж авах вэ гэдэг бас тийм тодорхой хэмжээний заалтууд байдаг. Тэрвэрээ хийгддэг учраас санаа зовлтгүй хэжүүд маань асуудалтай шүдтэй бол тэр хоорондоо үзүүлээд амжих хэрэгтэй шүү. Төрхөөс үнэлмээрээ. За тэгээд өнөөдрийн подкастыг сонссон бүх сонсогчид маань өөрсдийнхээ бас тулгарч байгаа асуудлууд байвал, асуумаар байгаа зүйлс байвал подкастны доор цаавал коммент үлдээгээрэй. Тэгээд тэр коммент бид нараас цуглуулад эргээд бас эмчтэйгээ холбогдоод дахин бас дараагийн подкастанд тавих болноо. Тэгээд өнөөдрийн подкаст нь цагаа зориулсан наран гарафтаа маш их баярлаа. Тэгээд цаашдаагийн ажилд нь бас амжилт төсөө. Бас ээж нэр болон хүүхдүүд ер нь гэр бүлийнхэндээ ер нь хүн болгондоо гэр бүлийнхэн гишүүн болгондоо шүднийхээ эрүүл мэндэд анхаарал тавиад хяналтанд орж явах тэр үгийг уриалаад өнөөдрийнхэн подкастыг төгсгэе. За баярлалаа. Намайг ч гэсэн урьж оролцуулсан маш их баярлалаа. За баярлалаа, баяртай. Та өмнө нь хэн нэгнийг чадахгүй байх таа гэж бодож байтал хөдөлмөр мэрилтийнхаа үр дүнд тухайн зүйлдээ илүү сайжирч байгааг нь харж ирсэн үү? Дөлгөн подкаст зөвхөн эмэгтэйчүүдэд зориуллаа. Дөлгөн подкаст зөвхөн эмэгтэй танд зориулсан. Дэлхийн байгаль орчин, улс орон, хөгжил, нийгэм, соёл урлаг, гэр бүл, найз нөхөд хамт олон гоо сайхан эрүүл мэнд, бизнес, спорт гих мэтчлэн маш олон сэдвээр ярилцах болно. Хэрэглээгүй авьяас ууршдаг, ашиглаагүй булчин агшдаг, тогтоолвс өмхөөшдөг, салхигүй агаар мууддаг, түлхээгүй цаг зогсдог, хинч орохгүй хаалга гацдаг. Харин хөдөлмөр хичээл зүтгэл олон удаагийн давталт авьяасгүй чадваргүй нэг нэгч бүтээн бий болгодог. Тиймээс эрхэм сонсогч та өөрийгөө чадахгүй, мэдлэггүй, чадваргүй гэж гололгүйгээр өнөөдрөөс эхлээд хичээх юм бол, суралцах юм бол та мөрөөдлийнхөө төсөөллийнхөө мундаг нэгэн бол чаднаа. Подкастын дугаар бүрт тухайн сэдвийн мэрэгжилтэн гөрж оролцуулах бөгөөд эрхэм сонсогч та бүхнээс мөн оролцох боломжтой. Харин та подкастын доор сэтгэгдлийн үлдээхээ мартваа. Positive Mongolia.